Энэ бол Төв Азийн их газрын гүнд төгжигдсэн эрсдэл суур амьсгалтай Монгол улс. Франц, Герман, Испаниг нийлүүлсэнтэй тэнцэх өргөн уудам нутагт энэ улсад Гонконгоос 2.5 дахин, Нью-Йоркоос 6 дахин цөөн хүн амьдардаг. Манай гаригийн хүн амын баг нэгтрэлттэй нутгийн нэг. Энэ цаг үеийн сүүлчийн нүүдэлчдийн үлгий Монгол. Зэрлэг амьтад хүний нөлөөлөл давталгүй онгон байгальд оршин буй ховор экосистемийн нэг бол бас л Монгол юм. Өргөн удам нутагтай Монгол улсын эдийн засгийн гол салбар нь мал аж ахуй, уул уурхай. Харин энэ бол Монгол улсын нийслэл Улаанбаатар хот. Эндээс хамгийн ойрын гадаад далайн эрэг хүртэл 1400 км зайтай. Улаанбаатар бол дэлхийн хамгийн хүйтэн нийслэл юм. Энэ хотын бяцхан оршин суугч Мишельтэй танилцъя. Монголын 3 сая иргэний нэг, 3 настай Мишель маань зург зурх дуртай охин. Харин энэ бол манай бяцхан зураач Мишелийн аав, гэр зурагч Ганбаяр. Дүүний ажлын үндсэн сэдэв бол онгон байгаль, зэрлэг амьтад. Жилийн дөрвөн өдрөлд гэртэ байхаас хэр өнгөрүүлсэн өдрүүд нь алах болдог Ганбаяр дахиад л хөдөө тиш аяны жолоо залж байна. Түүний энэ удаагийн томлилт огнийхан зурсан цонхор ирвэсний эрэл байх болно. Судлаа шинжилгээний ажил ариун. Оо би тэг ажилла хийгээ. Сайн байна уу? Сайн байна. Сайн байна. Сайн байна. Өнгөгөр зурсан тус тустай ирвэсүүд байх шиг байна тийм ээ. Тийм одоо энэ өнгө өнгөөр ясан одоо тухайн ирвэсний эзэмшил газар нутгийг харуулсан. Энэ газрын зургийг тарагчин л да тийм. Энэ нөхөр мөн том эзэмшил нутгтай нөхөр өнөө. Тийм энэ 1 2 3 гэдэг нөхөр бол нэгэн том тийм ир ирвэсээсэн тийм байна тийм. Одоо нөгөө дөнгөж ирвэсч одоо ингээл 3 нас одоо 2 нас өнгөрөөл ээжээсээс халаал явж байгаа ш. Тэгэхээр л одоо өөрийнхөө газар нутгийг тодорхойлж тогтоож яах гал ингээл маш их явж тэнж явдаг юм байна. Тийм учраас энэний эзэмшил нутаг их том. Одоо ингээд энэ тостоос гараад нэмэгт орчгоод тэгээ тэнд бас нэг хэсэг явж агаад тэгээ буцаж ирсэн байгаа байхгүй. Алсын зам, Алтайн уулын дундур хөтөлж ирвэсийн ирэлжид маань жаргаланд хайрхан уулна ирлээ. Харуус нуруус зүүн урагшаа сунж тогтсон Монгол Алтайн руны салбар жаргаланд хайрхан уулын ноён өргөл нь далайн түвшнөөс 3796 метр өндөр. Энэ уул гүнзгий гоо, жалг, сархиагаар хэрчигдсэн, асаг, нуранг, цавчим ханан хад ихтэй уулсын налуун эгц шахан буюу 90 градус. Чухмал янгар яма түүнийг ангуучлах цоохор ирвэсийн нутаг. Хөдөлгөө мэдрэгч автомат камеруудад авагдсан ирвэсний зураг болон бичлэгүүд зургийн багийг ийш нь дуудсан хэрэг. Хүрээлэн төслийн албаясны төмш Петровис хөгжил түгэн. Цоохор ирвэс манай гариг дээр зөвхөн Төв Азийн 12 орны өндөр уулын бүсэд амьдардаг нэг ховор амьтан. Өнөөдөр дэлхийд 4000 орчим, Монгол оронд ердөө 1000 хүрэхтэй бүтээ үлдэж хоцорсон гэж таамагладаг.
Энэ бол манай дэлхийн цоохор ирвэс бүгд нийлээд Монголын дундаж 10-20 малчин айлын хонин сүргээс баг тоо толготой гэсэн үг. Тэмч учраас олон улсын улаан өмнөд дэлхийд нэн ховор устж болзошгүй ангилалд 2008 онд бүртгэгдсэн юм. Цоохор ирвэс болохоор өөрөө одоо өндөр уулын огцом цавч ийм хад асханд одоо уур амьсгалын нэлийн хүнд нөхцөлдийн дасан зогцож амьдардаг. Хийх газар нутгаар жишээ нь одоо Монгол оронд бол одоо айлын бэлчээр малтай бас давхцаж ирдэг. А ингэснээрээ бол бас хүн зэрлэг амьтны хоорондын зөрчил гэсэн ийм бэрхшээлтэй бас тулгарч идэг байгаа. А гол идэвхтэй жийл нь бол янгир аргал. Зам тусан цохор ирвэсийн үндсэн идэш хоолны нэг болсон янгирийн сүрэг таарлаа. Янгир ирвэс хоёрын тархац нутаг давхцсан байдаг нь идэш тижээлийн гинжин холбоо. Нэг ирвэс сард 2-оос доошгүй удаа амтэн агнана. Жилд дунджаар 16 янгир барих шаардлагатай байдаг гэсэн судалгаач бий. Тухайн нутгийн орчин эрүүл зохистой харьцаанд байгаа эсхийг ирвэс байгаа эсхээр нь тодорхойлж болно гэж биологичд хэлдэг. Ирвэс байгаа бол янгир бий. Янгир байвал өвс тижээл хангалттай. Застууланд таарсан дараагийн амтан бол аргал хонь. Аргал бас ирвэсийн ангуучилдаг амтдын нэг юм. Нас баригдсан ирвэс нэг удаагийн зоогондоо 2-оос 3 кг мах ажирлаггүй иддэг гэж судлаачид үздэг. Энэ нутгийн малчин төр тогтхын ирээгэр бол хавар ичинээсээ гарч ирсэн таравгыгч бас ирвэс амарчлан зоогддаг бололтой. Тарваа нөхөн дээр ингээд хэвчэж байгаа шилэн дээр нь. Тэгэл ингээд сүйдэ хөдлөгөл ингээд хэвчэн. Тэгэл тарван баруун гараал ингээд бүрэн дээр 3-4 тав гараал ингээд яваад идэл байна тэгж байгаа. Тэгж яг чим ганцхан ухс гэж ясраал тэгэл энэ том ийш барахгүй. Тэгэл харж яхад намайг нь харж яхад нэмэн готлогоо таргууд. Тим хэмжээ баг цаг зүүж аваад өгч. Наадгийн таргууд бол нэгэн шинэ хүнд орчод ирэвтэй. Авч чичгэ дахиад нөгөөдх нь яах гэж. Энэ шилдээс нь зүүж аваа. Тэгээд таргууд сүүлө гатгана. Ирвэс энд байгаа нь лавта гэдгийг саяхан барьж ийдсэн гэрийн малын сэгзэн нотлон байгаач өөрийнх нь бараа дүр хараахан харагдахгүй л байна. Зургийн багта нүүр тололгүй ангуучлаад байгаа ирвэсний ээлжит нэгэн ан нь энэ удаа айлын хонь болжээ. Цохор ирвэсийн урд орой унагсан хоньны сэгэн дээр энэ удаа үнэг найрлж байна. Гэлээч хашир үнэг тунж болгоомжтой дөхөж байгаа нь энэ. Энэ үнэг ганцаараа биш хоёулаа байгааг та харж байна уу? Үнэг зэрэг махчтын толгойн сэргийлэх болсон тагнуулж шаазгаа аюул үгүй гэлтгэлээ. Азтай үнэгний өдрийн зог инхүү хэллээ. Хэдийгээр хонь яманаас хэд гурвыг цоохор ирвэсэнд алддагч нутгийнхан үүнд тэгтлээн харамсаад байх нь бас ч гайгүй. Хангай дэлхийн өхтөн өгч авахтан авдаг нь жам юм а гэж төр тогтохгүй ярьж байна. Энд ч айлын хон бариад тэмч бариад байна. Энд толгоонтой олшроод ингэж байна уу? Ваа. Тэгээд одоо нэг айдаас хоёр байдгийн гур байдгийн тэгээд одоо нууд яв. Бид нэг ч нэг хохир нүцлээ амслаа аюул одоо сүйд найдвалд энэ ганаад ч хөтөс гэж нэг ихс чатас сүүлүүдийнх ирэн тэгдэв шүү дээ. Тэг тав дуула авсан мал итгэж бол одоо бидний наан цаана гэдэг яах вэ? Сурсан юм чинь одоо автгар аваад итгэн итгэл явж байгаа. Гэхдээ хөдөөгийн малчин болгон төр тогтохгүй шиг биш ээ. Хүн ирвэс хоёрын зөрчлийн нэг хэсэг нь малаа алдсан малчтын гомдлоос ихтэй. Нүүдэлч малчд амин зуулгын гол өмч болсон малаа хамгаалахын тулд хэдийгээр хорой тойч гэсэн хавх тавих, хууль бусаар агнах тохиолдол гарсаар байна. Энэ гайхалтай амьтдаас дур хаяж 4-7 хоног болгон хулгайн амжилттай гарт амь алдаж байна гэж зэрлэг амьтан ургамлын худалдааны мониторингийн трафик хөтөлбөрийн тайланд дурджээ. 2008 оноос хойш жил бүр 221-с 450 ирвэс хүний гарт өргөдөж байна. Хулгайн ангийн 90% нь Хятад, Монгол, Энэтхэг, Пакистан, Тажикстанд оногдож байгаа гэдэг.
Хэдэн жилийн өмнө цахим орчин тарсан энэ бичлэг байгаль хамгаалагчдын эгдүүлчлийг хүргэн цас туулсан эзэн болсон Ирвсийн тухай эхийг эргэлцүүлэхэд хүргэсэн юм. Сүрдэм өндөр хэр, гүнд савчим хавцлаар, амсгал давхцсан салх, гол бээрэм жаварт эрэлчэд маань Ирвсэн хайсаар. Ирвс жоса тэдний наанчныг, цаанчныг орон болтсаар. Үрдөлөө буюу гүймээ дагуулсан их Ирвсийг эс тоцвол ганцаарчилсан амдрилын хэв маягтай, эзэмчил нутгаа бусдаасаа харамлан хамгаалж бомбаагаараа хилийн тэмдэг тавьдаг учраас нэгтэршил маш бахтай амтан бол Ирвс. Бас эдвэхтэй цаг нь үүршин, үчийн бүрий болохоор буурч эрвэхтэй. Энд байгаа, байх байхтай энэ хүнд дэргэд маань байгаа гэдгийг Ирвсний бүр нотлоод байдаг. Тэр хажууд байна. Дэргэдээс маань ихэмсэг харцаараа биднийг бардамхан ширдэж байж ч мэднэ. Ажиглалтын камерт үлдээсэн дүр авахуулсан дүрс нь энэ байна. Ирвсийг биологичд экологийн индикатор гэж нэрлэдэг. Энэ нь юу гэсэн үг вэ? Тухайн нутаг Ирвстэй байна гэдэг байгалийн онгон төрхөө хадгалж байна аль гэсэн үг. Ирвсийн нутаг түүний гол идэж тижэл болох Янгир аргалын амьдрах орчинтой давхцтай. Ирвс энд одооч төдийгүй эрт дээрээс идэшин амьдарч байсан гэдгийг нотлох сүг зураг хад чулуун дээр баримтжин үлдэжээ. Нар давж орой боллоо. Бэрхэт зам хүнд нөхцөлд өнгөрүүлсэн өдөр хоногуудад тийм ч амжилттай байгаагүй болохоор Ганбаяр болон зургийн багийнхан сэтгэл дундуур байгаа нь аргагүй. Гэхдээ Ирвсийн дуу энэ хүнд гарч байна. Үүр цайж өглөө болоход хоноглосон отгоос холгүйхэн цас туулын эзэн босон цаашилж байгаа нь нэ. Энэ л Ирвс ойрын хэд хоног тэдний өмнө хойно ороод явсан бололтой. Нийслэлээс 2000 шахам километр аялаад 20 гаруйхан секунд үргэлжлэх богино хоон дүрс. Одоо зургийн баг буцах болов? Эсвэл аяллаа цааш үргэлжлүүлэх үү? Байна уу? Сайн уу Мишэлээ? Аава. За миний хөө юу хийж байна? Ямар ч юм. За сайн байна. Аава. Аа нуу? Аа нуу ууланд Ирвсийнхээ зургийг авчлаа. Аа чи уртын ирээч. Аа нуу утгахгүй очно минийхөө. За. За баярлалаа. Хүрээлэн төслийн албан ёсны хувцас Джек Вольфскин. Монголын баруун хязгаараас өмнөд зах тостын нуруу руу аяны зам эргэж байна. Монголд төдийгүй манай гариг дээр үлдэж хоцорсон сүүлчийн том махчин амтдын нэг гэж судлаачдын хэлдэг цоохор Ирвсийн харьцангуй их нэгтршилтэй газар бол тостын нуруу юм. Өмнө нь говийг зүгэлсэн зам зуурт Ирвсийн сураг гаргах ихний хүн энэ айлд бий. Түүнийг Дорж гэдэг. Энэ жил 80 насыг зоглох гэж байгаа буурал бүх ил насаараа малтахан амьдрсан ч эзгүй зэлүүд юм шиг харагдах их нутгийнхан нууцлаг амьтдын гэрэл зургийг авах сонирхолтой болжээ. Япон гэрэл зурагчны бэлгэлсэн энэ аппарат түүнийг ийм хобби руу хөтөлсөн юм. Юу нэг хайхч энэ Япон зурагч ирээд шинэ зүг. Тэр хүн чинь ирээд намайг
Ямартай ч Ганбаяр ба түүний нөхөд хайж ява цохор ирвсийн сургийг гаргалаа. Эндээс холгүй дахиад зүүн тишээ Тостын нуруунд олон улсын ирвэл хамгаалах сангийн судалгааны төв бий. Тостын нуруу орчмын энэ бүс нутагт оролцоогоор 20 гаруй ирвэс бий. Энэ бүс нутаг гэдэг нь 1400 квадрат километр. Энэ өргөн удам талбайд 20 гаруй хүн байдгаал энэ нь их нэгтршилтэй дорн гэхээр ирвэс гэдэг амтан ямар ихэр ховордсон болох нь мэдэгдэх үзье. Гэвч манай нөхөд Тостын нуруу самнан камер дуран хөлөө үрээд ирлийн үргэлжлүүлж байна. Уран цаг өглөө 9 цагаас хойш нэг 10 км явлаа шүү. Өсөж уруудаад тэгээд ямарсан ирвэсний араас нь нэг хатан дээр даваад орохын өстой нэг хальт тарлаа. Тэгээд аз уух юм бол бид ирвэсэн зүг авах юм шиг байна. Цохор ирвэс бол шүнийн идэвхтэй махчин амтай. Бас амдэрх орчин нь далайн төвшнөөс дээш 3000-5000 метр өндөрлөгт хад асга, цавчим, эгц хисаа, цохоо, нухча, сархиаг ихтэй газар учраас яг байга газар нь явган очиод бууна гэдэг хэцүү. Хэдийгээр хүн ирвэсийг олж харахгүй байгаач хаа нэгтээ хад цохоон дундаас ирвэс хүмүүсийг ажиглан ширтэж байгаа нь лавтай. Харин түүнийг төрүүлж олж харвал зорилготой хүрэхэд илүү ойртно. Бидний танил гэрэл зураг сонирхогч малчин дорж гуач бас тэгж зөвлөсөн хэрэг. Удаар л үжих чухал юм. Өдөр цаг товлон хүлээсэн хүн биш, зэрлэг амтан болохоор түүнийг энд эсвэл тэр уулын цаана харна гэж хэн ч ам гарч чадахгүй. Ямартай ч ирвэс эзэмшил нутаг хэл хязгаараа тэмдэглэн үлдээсэн шинхэн мөртэй бомба, содон үнэрт шүүрэл энэ юм. Хүнээр бол энэ нь гудамжны хаяг улсын хил. Хүлээлт, найдвар, хүсэл горилго давхцсан мөч хард үлдэж, тосон бомбын дархан цохор ирвэс таарлаа. Ирвэс газрын доо талаас нь дөхөж яваа гэрэл зурагчинг өнгийн харж байна. 12 метр ойртсон Ганбаярыг болгоомжлонгүй ажиглаж байгаа нь тэр. Ирвэс хойд хоёр хөл дээрээ хүчээ цуглуулан 13 метр хол, 3 метр өндөр үсэрч чаддаг гэвэл зурагчин түүний нэг л харалтын зайд байлаа. Ирвэсийн биеийн урт 1 метр гарв. Дээр нь биетиг бараг адил буюу метр орчим бахим сүүлтэй. Энэ урт сүүл хатан дунд тэнцвэрээ олох, идэж болох амтнаа шавхуурдан орооч унгах, хамгийн гол нь биеийг хамгаалж дулаан алдахгүй байх гэсэн үндсэн 3 үүрэгтэй юм. Яагаад ирвэсийн тухай яриа ил бишидийн юм шиг хачин сонин байдгийн бол? Яагаад чухам цохор ирвэсийг хүн болгон гайхалтай амтан гэж дуулддгийн болоо? Ирвэсийн тухай хэдх юм баримтсахгүй. Ирвэсийн биен дээрх тол бүхэн давтагдахгүй. Өөрөөр хэлбэл хүний алганы ихэ шиг ирвэс бүрийн тол бод давтагдшгүй. 5.5 см урт ургасан сахлаг шигүү өсөн бүрхүүл нь өндөр уулын эрстэй суур амьсгалд зогтсон бөгөөд мийхэн овог дотор хамгийн сахлаг үстэй. Ирвэс өөрөөсө 3 дахин том биетэй амтныг барьж чадна. Энэ мэт гайхамшигт амжилтын эзэн болсон манай гаригийн 4000 ирвэсийн нэг нь яг одоо агуйгаас гарах замаа тооцоолн харж байна. Би зурга авахулж боллоо. Баяртай гих шиг үсгэлэн төгөлдөр суналтаараа ганцхан харигаад тэр дүүлэн одлоо. Ганбаяр ба түүний нөхөдөж олон хоногийн бэрх аяллаа эцэст хүссэн зураг дүрсээ авч чадсан да баяртай байгаа нь мэдээ. Харамсалтай нь дурангаас зүхтэн одсон энэ ирвэст хүний зүгээс тулгсан сорилт зураг авалт шиг амархан бас аюулгүй биш.
Тостын нуруунд 22-аас 25 ирвэс бас ирвэсийн гол эдэж тижэл болох 1000 гаруй янгэр бий. Дэлхийд ирэх цохор ирвэсийн хамгийн их нэгтрэлттэй нутгийн нэг дээр уул уурхайн 22 лиценз олгогдчиход байсан цаг саяхных. Нэг ирвэст нэг лиценз гэсэн үг. Харин нутгийн иргэд эрх баригчдад шантралгүй шахалт үзүүлсний хүчинд эдгээр лицензийн тоо 6 хүртлээ буурчээ. Энэ нь Тостын нурууг 2010 онд орон нутгийн, 2016 онд улсын тусгай хамгаалтанд авсны үр дүн. Хэдийгээр ирвэс хамгаалах сан зэрэг төрийн бус байгууллагууд болон олон нийтийн шахалтаар тусгай хамгаалтанд авсан ч хамгаалтын бүсийн хил хязгаарыг тогтоогоогүй. Ашигт малтмлын лицензийн маргаан шүүхээр эзлэн шийдэгдэггүй л байна. Монголын говь дахь Тостын нурууны хэдэн ирвэсийн төдийгүй ирвэс хамгаалагч судлаачдын хувь заяачд ард нь сайхан байсангүй. Биологч Сүмбэ Химихэн залуу ирвэсийн судалгааны төвдөд 6 жил ажиллажээ. Монголын хоймор, умард захтан төрж өссөн Сүмбэ урд үзүүр өмнгийн говьд ажиллаж амьдрах болсон шалтгаан нь дархан цохор гэж нутгийнхны нэрлдэг ирвэс. Амцгаа дарах уу? Ер нь ирвэсийн уул мөр мөр бомба бас их үү шүү те. Ой энэгээр хэцүүгүй их байна ер нь. Их байна бас баасч байна. Баас байна, мөр байна, бомбаас таарч байна. А бас шинэхэн шинэ өнөр тэмч таарад байна. Их сургуулийн дүүргэсний дараа ирвэс түүнийг эх орны өмнөд хязгаар тавьчирч говийн хүн болгожээ. Гэвч энэ ховор амтнд богино хоон залуу насаа зориулсан инээмсэглэл дүүрэн энэ залуу учир битүүлгээр нас нөгчсөн юм. Үндсэндээ мал аж ахуй, уул уурхай гэсэн эдийн засгийн хоёрхан гол тулгууртай Монгол улсын хувьд дэлхийд ховор цоохор ирвэсийг амьдрах орчинтой авч үлднэ гэдэг хариуцлагатай сорилт юм. Хамгаалахын тулд судлах хэрэгтэй. Ирвэс бол зөвхөн Монголын төдийгүй дэлхийн шим ертөнцийн нэгэн гайхамшиг. Тэмч учраас ирвэсийн хамгаалал судалгаанд Монголынч, олон улсынч судлаачид анхаарал хандуулж байна. Came here to Mongolia. Би Монголд цоохор ирвэс судлахаар ирсэн. Цоохор ирвэс бол маш онцлогтой амьтан. Бусад муурын төрлийн амьтдтай харьцуулахад дэлхийн хэмжээнд маш цөөхөн үлдсэн. Ялангуяа том муурын төрлийн амьтд харамсалтай нь хүний нөлөөллөөс болж өнөөдөр дэлхийн хэмжээнд устгах аюулд ороод байна. Манай зурагчид азтай тохиолдлоор цоохор ирвэсийн амьдрах орчин, шилжилт хөдөлгөөнийг судлах зорилгоор сансрын хүзүүвчид суулгах олон улсын багтай тостод таарсан нь энэ юм. Энэ эрхмүүд ирвэсэнд сансрын тохиолдол бүхий хүзүүвч зөөх, автомат камер тавих, генетикийн дээж авах зэрэг орч үеийн олон аргаар мэдээлэл цуглуулдаг. Ирвэсэнд тохиолдол бүхий хүзүүвч суулгахын тулд ирвэсийн зам дээр өрх тавьж бариад үн тулдах сумаар түр нойрсуулна. Тэгэд амттай зүудэнд саатан байх зуурт нь хэмжилт хийж, сорьц авч, мэдээлэл дамжуулагч бүхий хүзүүвчийн суулгадаг. Одоо бид цэцэн гэж нэртэй нэрвсийг хаан яваг нь компьютерийн дэлгэцнээс алдалгүй харж хянж чадна. Цэцэн төрлөх уулруугаан үүрэн гэгэн дуусан одлоо. Харин яг одоо цэцэнг зураглан байгаа гам баярын маань охин Мишель Тостын нуруунаас 800 км-ийн алсад дулаан гертэ үнэгчлэн нойрсож байгаа. Мишель, бас Мишелийн өр хойч сүрлэг уулсын уран тансаг энэ амтныг зөвхөн зүуд зураг хоёртоо биш. Бодит дүрээр нь харж бахархаж амьдрах эрхтэй. Thank you.